2020 оны үндсэн чиглэлийг одоо бид хүмүүс хэлж байгаа талбарт бол би бас нэг хэд хэдэн саналыг бас хэлье гэж бодож байгаа. Тэгээ ерэн зүгээр улс орны хувьд хөгжлийнхэн бодлого зорилтыг зөв тодорхойлсон түүндээ хүрч чаддаг улс орн бол бас хөгждөг юм байна. Тэгээ бидний ойрын бас нэг хамгийн одоо жишээ бол 2030 онд Казахстан гэдэг улс бол одоо өсөлтөх чадвараараа дэлхийн ихний 50-д багтана гэдэг стратегийн зорилт тавьсан. Гэтэл энийгээ бол 2012 онд бол хэрэгжүүлж чадсан юм одоо амжилттай байна. Гэтэл Монгол улс бол 2020 он, 2025 он, 2030 онд бол Монгол улс хөгжнө гэдэг бодлогын зорилтуудыг дэвшүүлсэн мөртлөө бах байрандаа байж байгаа асуудал дээр бол бид нар нэг тодорхой үнэлт өгөлтийг өгч том бодлогын реформын өөрчлөлтийг хийх бол би бас болохгүй байна л гэж харагдаг. Тэгээ өнөөдөр бид нар энэ үндсэн чиглэлийг хилцж байгаа толгодуулаад аваад тарахаар маш их олон тоо байгаа. Маш олон хуудас, маш олон одоо юу гэдгийг тоо төсөл хөтөлбөрүүд нь ч бас бичгдсэн байгаа. Тэгэхээр бидний тоогоор хуурдаг энэ тогтолцоог бол нэг өөрчлөх зайлшгүй би шаардлага байна гэж бол хараад байгаа. Тэгэхээр энэ хөгжлийн бодлогын хэрэгжилтэд холбогдуулж Монгол улсын одоо юу гэдэг нь дунд дутх хугацааны хөгжлийн бодлогыг тодорхойлж байгаа гол үндсэн баримтчил бол энэ байна гэж харж байгаа. Тэгэхээр энэ баримтчилчдэр ямар нэг хариуцлагын санкц байхгүй учраас энэ бодлогын баримтчилчүүд хэрэгжихгүй байгаа. За дээрээс нь яг энэ хөгжлийн бодлогынхаа хэрэгжилт талаас хэд хэдэн асуудал байгааг би нэг нь юу байна гэж харахаар бүтэц зохион байгуулалт талаас бол би болохгүй байна гэж хараад байгаа юм аа. Яг өнөөдөр одоо чинь одоо манай урд төршийн Хятад ард улсаас гээд аваад үзвэл чинь хөгжил шинтгэлийн хороо гэдээ байгаад байна. Бүхэл бүтэн бүх одоо тухайн улс орныхоо дунд урт хугацааныхаа бодлого хөгжлийг тэнд тодорхойж тэнд бүгдгийг нь бацчиж ингэж дүгнж хариуцж тооцж тайлгандаг системийг бид нар цогцоор нь хийхгүй бол болохгүй юм байна. Өнөөдөр Монгол улсын одоо юу гэдэг үндэсний хөгжлийн газар гэдээ байдаг. Хуучин бид бүхэн энийг бол үндэсний хөгжлийн яам гэдээ устдаа бүр ерөнхий сайдынхаа дор зохион бүтээл зохион байгуулалтаас нь хийж өгч ирсэн. Социализмын үед бол төлөвлөгөөний комисс гэж байдаг байсан. Сүүлд үндэсний хөгжлийн газар гэдээ болсон. Одоо бол баг магадгүй 12-оос 16 оны үед энэ үндэсний хөгжлийн газар гэдэг газар бол бондын шахуу нэртэй газар байсан бол одоо баг концессийн шахуу газар боллоо. Одоо үндсэн ажилдаа орё. Бодлого төлөв тал дээр ирэх мэдлэлтэй нь болгож өгё. Энэ дээр өөртөө бол бодлого тодорхойлж явдаг энэ тогтолцоог нь бол бид нар хийж өгөхгүй бол хавтгайд нь бол одоо бид нар бүх ажлыг хийнэ гэж төлөвлөдөг. Өнөөдрийг энэ тоогоор хурдаг тогтолцоо бол үр дүн гарахгүй байна л гэж би бас хараад байна. Тэгэхээр ерөөсөө энэ бүтэц тогтолцоо талаасаа болов магадгүй ерөнхий сайдын дор эсвэл улсын их хурлынхаа дор үндэсний хөгжлийнхээ энэ газрыг авч энэ илүү одоо юу гэдэг нь бодлого тодорхойлдог зорьсон хурд одоо үр дүндээ хүрэх гэж бүх бодлого чиглэлээ гаргадаг тодорхойлдог энэ тогтолцоог бол бид нар хийх хэрэгтэй байна гэж би хараад байна. Өнөөдөр бас нэг зүгээр хэлэхэд байгаа энэ тогтолцоо талаасаа сарах гэдэг асуудал уг нь бол энэ яамдууд гэдэг бол төрийн зах одоо хуулиараа төрийн захааны төв байгуулах гэж явж байгаа. Төрийн захааны төв байгуулах. Гэтэл өнөөдрийн яамдуудыг харахаар бүгд одоо юу гэдгийг тендертэй холбоотой, концесттэй холбоотой. Нэг талаасаа бол бизнесийн бол агуулгын хүрээнд бол бараг бүрэн хамрагдахаар ийм газрууд болцсон байна. Төрийн сайд нар бол бараг төсвийг ерөнхийлэн захирагч нар байх ёстой. Гэтэл эдгээр бол төсвийг өөр дөрөө төвлөрүүлэн зарцуулдаг ийм бол бараг субъектуд болж хуурж байна. Тэгэхээр бид нар энэ бодлогын том өөрчлөлтийг бол энэ хүрээнд нь хийж бүтцийн өөрчлөлтийг хийхгүй бол болохгүй байна. Монгол улсын хувьд урт хугацааны хөгжлийн бодлого баримт маш олныг баталсан. Нийт би тоолж үзсэн улсын их хурлаар батлсан нийтэд 165 бодлогын баримтчг байна. Үзэл баримтлал 5 байна. Бодлогын баримтчг 36 байна. Стратегийн баримтчг 11 байна гэх юм. Ингээд тоолоод үзэхэд 165 болж байна. Тэгэхээр бид нар энэ хүн хүчээ хөрөнгөө энд нь зөв зарцуулдаг, зөв төлөвлөрүүлдэг бодлогыг бол хийх хэрэгтэй байна гэж хараад байна. За хоёрдугаар асуудал би тэр бүтц зохион байгуулалтын асуудлаас гадна нэг хэлэх гээд байгаа санал бол энэ стратегийн зорилт дотроос нэн тэргүүнийхээ зорилтыг зөв тодорхойлдог байхгүй бол ерөөсөө хавтгайд нь бүгдийг хийн бүх зүйлийг хэрэгжүүлнэ гэдэг ийм хөгжлийн бодлого концепц бол байхгүй байна. Өнөөдөр бид нар бүх суманд одоо юу гэдгийг унаа тэрэгтэй болгоно гэдэг юм уу бүх суманд байшин барилгатай болно гэдэг асуудал бол хөгжлийн бодлого явахгүй юм байна. Өнөөдөр бид нар 2 тэрбум төгрөгөөр 20 мянган хүнийг үзэх компьютер томографтай байлгах юм уу? Тэр аймагт нь хүрэх юм уу гэдэг асуудал байх уу? Эсвэл 2 тэрбум төгрөгөөр нэг хоосон байшин барих уу гэдэг дээр бид нар хөгжлийнхэн бодлогыг зөв тодорхойлж бодлогоо зөв гаргадаг байхгүй бол болохгүй болчихжээ. Өнөөдөр эрүүл мэндийнхээ салбар дээр бид нар анхаарахгүй бол болохгүй байна. Монгол хүний энэ эрүүл мэндийн асуудал үнэхээр хүнд байна. Арьс өнгөний өвчин хүнд байна. Сүрье, хор тавдарч гэдэг юм. Энэ асуудлуудаараа бид нар илүү төсвөө уялдуул зарцуулдаг хөгжлийнхөө том бодлогынхоо зорилтыг тодорхойлж тэрэндээ таарсан төсвөө одоо тохируулан зарцуулдаг нь байхгүй бол зарцуултанда тааруулсан энэ хөгжлийн бодлого гэж бол байхгүй байна л гэдэг асуудыг бас хэлэх гээд байна. За тэмүүлэг шүүн